Өчтөр альжууж усан хэлбэрт өндөрлөлөө хавар хэлэлээ бүрэн тэнцээ өндөрлсөн. За маргааш тред боёо спорт явуулал оюутны улсын авраг шалруулах тэмцээн болгож байгаа. За өмнөөс манай энэ тэмцээнд манай сургуулиас 2 баг хэлж байсан. Ингийн оюутны бага бүртүүлээд өнөөдөр цуцаа маргааш бэлтгэл ажилдаа гарч байна. За тэгээд өнөөдрийн контент маань болохоор энэ Торед спорт яваа хэлний тэмцээн хэрхэн зохион байгуулагдах талаар контент байх болно. Маргаашийн бэлтгэл ажил өглөө 8 цагт онцгийн цэцэрлэг хүрээлэнд цуглаад 9 цагаас спорт явган хэлний тэмцээнд орж байгаа баг тамирчид Баян зүрхийн хар усан тохой хүртэлх явган аялал хийгээд тэмцээн бол эхэлнэ. За тэгээд оюутнууд маань өнөөдөр бүх цүнх сав юмнуудаа бэлдээд оролцох гэж байна. 24 hours later. За 4 сарын 25-нд 5 дахь өдөр. За өчтөр ерөнхийдөө сургууль дээр оюутнууд маань спорт явган хэллийн ясын аврагтай тэмцээндээ бэлдээд цүнх сав шокодоо ерөнхийдөө бэлдсэн. За одоо өнөөдөр 8:30 болж байна. 5 дахь өдөр үндэсний цэцэрлэгт хүрээлэн дээр эндээс спорт явган хэллийн оюутны улсын авраг шалралт тэмцээн маань эхлэх гээд сургуулиудын багууд маань ирсэн байна. За энэ удаад ерөнхийдөө 27 баг тамирчид ерөнхийдөө бүртгүүлсэн гэж байна. За тэгээд спорт явган хэлний тэмцээнд ер нь оюутнууд маань бэлтгэл ажлаа хангаад байж байна. Игүүм шүүгчтэй. Дөрөд 2020-д тэмцээнд соёл урлагийн их сургуулийн баг тамирчид бэлэн жагссан. Багийн ахлагч Тэмүүж. Still roars awake against crime the night. We're forged in Харуулсан тохой дээр ирсэн. За багш нар сулууд сургуулагч нар ерөөдөө бүгдээрээ өөртөө машинтай төрүүлээд ирчихэж байгаа. За одоо дээр бол энэ дээр тэмцээний эхний үе шүү дээ. Техникийн үзлэг бол хийгдэж байна. За тэгээд багууд ирээд барьсны дараа тэгээд уулын оргил орон тайраг багийн тэмцээнүүд ерөнхийдөө бол явагдахаар байгаа. A few minutes later. За баг тамирчид орж ирж байна. За үндэсний цэцэрлэгт хүрээлэнгээс хар усан тохой хүртэл оюутнууд маань өглөө 10-аас хөдлөөд одоо 2:30 болж байна. 230 минутын хугацаанд алхаж ирлээ. За дээр нэг цаг гарсан байна. Тэмцээний эхний үе. Техникийн зөвлөгөө. Техникийн үзлэг маань болж өнгөрлөө. За гадаа нэлээд сэлхтэй хүүдэн байна. Хүүдэн болж байна. За баг тамирчид одоо майхнаа отгоо барьж байна. Нэлээд сэлхтэй шүү. Хөөе. Адажгүй явж ирв. Ядруу. Гацаа өгөөч. Гайгүй ядарсангүй багшаа. Энэ машинтай ирчээд юу ярьж. Ерөөсөө ядраагүй шүү дээ. A few minutes later. За. Төрөөдөө бараг ихтэй тэмцээ. Уулын оргил болооцлох тэмцээ. За баг тамирчид сая суглаагаа сугалсан. За багууд одоо багийн 3 эрэгтэй гишүүн тэр дээр уулын оргил дээр байна. Дунд хэсэгт. За эндээс багийн 3 эмэгтэй гараад 3 эрэгтэй дээр очингууд нөгөө багийнх нь 3 эрэгтэй нь дээшээгээ гүж оролцох нэ. За манай Улаанбаатар их сургуулийн нэг баг маань хоёрт гарахаар үлж байна. За эхний баг гарахаар үлдэж байна. Боб!
За уулийн оргил ирсэн. Тэмцээн маань 8 дахь баг явж байна. За тэгээд оюутнуудаа харах гэж бас дэшээ гарсан ч ахлагад ирсэн ч бас ятарчлаа. За дэшээ гараад өгөөд чигэт гарч байна. Яа. Өөрсдөө яа хууртыг. Яваач. A few minutes later. За одоо 17 цаг 50 минут болж байна. За одоо сая нэг цагийн өмнө уулын оргил тэмцээн маань болсон. За одоо болохоор баг тамирчид маань газрын зураг дээр ажиллах тэмцээн бас болох гэж байна. Газрын зургийн тэмцээн маань эхэллээ. За энэ удаад багууд маань эрэгтэй эмэгтэйгээр хуваарлагдаад нэг багийн эрэгтэй эмэгтэй тус тусдаа шүүгчтэй өгсөн даалгаврыг бодоод нийлбэрээр ерөөдөө дүнгууд бол гаргаж өгөх юм байна. За сая багуудын газрын зургийн тэмцээн болж өндөрлөө. За одоо шүүгч нар маань багуудын хийсэн даалгаврыг шалгаж байна. Hours later. Спорт явгаа ил улсын ургийн 2 дахь тэмцээний 2 дахь өдөр хөглөө. Одоо 8 цаг болж байна. За эднүүд нэг 7:30 үед байсан баха. 40 үед босч өглөөний нийтийн юм тасгалт гарчаад. За одоо эднүүд цайлж байна. Өөр чинь бас нэлээд сэрэг хонлоо. Хөтөн хонлоо. За өчигдөр газрын зургийн тэмцээн дээр нэг баг маань 1-р хайранд орж, нөгөө баг нь 3-р хайранд орсон. Сангаа амжилтыг бол үзүүллээ. Тэг газрын зургийн дүн шүүгч нар орой гаргасан учраас бичлэгээ хийж чадсангүй. Яг нэг бичлэг ирсэн. Камер бариад ирсэн чи юу ч хамаагүй хий ажиллаг харагдав шүү. Сайхан амарцгаасан. Таарсан уу? Халууцж байсан да. Хөлж өглөө ахшаа. Зарим болох гэсэн ээ. Бурхан минь. Өглөөний хөдөлгөөнд дасгал болчоод оюутнууд цай хондоо итчээд за одоо ойр хагийн орчныг цэвэрлэж байна. Мэдээж зөвхөн энэ спорт яваа аялал дан ганц хоорондоо өрсөлдөнө гэдэг зүйл биш. Тэрүүл бид нэр байгаль орчинд ээлтэй, байгаль орчинд хайртай, байгаль орчны хамгаалал гэдэг хураандаар тэмцээн мал явагддаг. Наашаа ганцаарч. Та хагас хөрсөн дараа үлдсэн 4 тэмцээн хонол явагдах. За одоо өнөөдөр ерөнхийдөө завны оролдоо 20 тэрэн буюу нууч болох багийн ахлагчтай бие чадан тэмцээн. Багийн ахлагчаас бас 5 гишүүний бөөхө тэмцээнүүд үргэлжлэнэ. Яасан. Ядарч гинэ. Ядарч гинэ. Айгуу шүү. Гайгаа тий. Амар сандарч гинэ бод. На сандарч гинэ. Юу хийж байгаа шиг юм бэ? Тэр багийн ахлагчтай ажиллаж шүү шүү. Oh my god! Wow! За. Спорт явуулын улсын аваргын 2 дахь өдөр эхний тэмцээн эхлэх гэж байна. За одоо 4 тэмцээн үлдсэн эхний тэмцээн 20 тэрэн буюу байгалийн нууфч болох талбартай тэмцээн байгаа. За энэ тэмцээн дээр яадаг гэхээр шүүгчдийн зүгээс Google Maps-аар авсан газрын зураг хэвлсэн байдлаар өгөөд хэд хэдэн цэг өгдөг. Тэгэхээр баг тамирчид тухайн хэлсэн зураг дээр байгаа цэгүүдээр очиж цэг дээр байгаа нуучийг олж илрүүлэх ийм сонирхолтой даалгавар байгаа. За энд болохоор багийн 6 гишүүн ерөнхийдөө оролцох 6 гишүүний хамтын ажиллагаа ерөнхийдөө
зохион байгуулалтын яг шаарддаг их сонирхолтой тэмцээнүүдийн нэг. За үүний дараа завны тэмцээн бас болно. За түүний дараагаар багийн бөөхөө тэмцээн. Тэг хамгийн сүүл нь багийн алсын би чадна гэдэг тэмцээн ерөнхийдөө явагдаж өнөөдөр тэмцээнд тосох төлөвлөгөөтэй байна. За 24 нууц шалгах тэмцээнд манай Улаанбаатар их сургуулиас нэг баг маань нэгээр суулсан. За тэнд эхлэж байна. За тэгээд шүүхнэр цаг хараад багаараа орж ирсэн цагаар авдаг байгаа. За энд бус сургуулийн баг тамирчид өөртөө ээлжийг хүлээгээд бол байж байна. За ер нь тэмцээн эхлэх төгсөж байна да. За тэр нууц болох тэмцээнд хэнд гарсан баг сууцгааж байна. Тэр мэрч яагаад үлдсэн? Яц. Эс амьдрал юу тохиолд? Тэмцээн ямар хөө? Энийг бол амар хаа. Ч олсон бол амьдрал сайхан байлаа. Хүндэл аим. Зээж хин ч болохооргүй. Хийгээд өг. За манай хоёр дахь баг гарлаа. A few minutes later. Сайн явуудаг. Чир. Бадраа яваач. Хийгээч бадраа. Йоо. За сая 22-нд нууч болох тэмцээн манай хоёр баг гарч өндөрлөө. За тэнд үлдсэн багууд бол бус сургуулийн багууд гарч байгаа. За одоо замны уралдаан болох гэж байна. Багийн 4 гишүүн оролцсон. За тэгээд завин дээр хин богино хугацаанд гараанс гараад барайнд орж ирэх вэ? Тэрнийгээр шалгаруулах байгаа. Байр шалгаруулах байгаа. За энэ дээр болохоор бас дөрөвний адил 24-нд дээр 1-р гараан дээр гарсан манай нөгөө баг маань завин дээр бас нэгээр гарахаас суулцсан байгаа. За тэгээд энэ тэмцээний дээр бас суглуулна гэдэг ер нь бол тэмцээний бас зүйлүүдийг шийддэг байгаа. Нэг зэрэг зэрэг ханга хийгээч. Гой. Ор. Нэг. Йоо. Гой сайн явдаг. Йоо. Зүрх. Йоо. Гой явж. Йоо. Гой юм бэ. За ерний завны тэмцээн дээр завнаар гарсан багийн бүх гишүүд зэрэг яг нэг хүн шиг сэлүүрдэж зайвал хүчтэй авдаг. Тэгээд зарим гишүүд нь сэлүүрдэхгүй эсвэл нэг сэлүүрдвэл зарим зам маань эргэх барайнд орохгүй бодох тохиолдол игөх гардаг. Тэгээд дийлэх ойдын завн дээр анхудаа гарч байгаа учраас тиймэрхүү алдаанууд бас ажиглагдаж байна. Ерөнхийдөө нэг спорт явган хэдийн тэмцээн маань орцож байгаа баг тамирчид яг нэг хүн шиг нэг баг шиг хамтарч ажиллах тийм тэсэр хотоочлыг бай суулгаж өгдөг. Сонирхолтой тэмцээн байгаа. Манай хоёр дахь баг гарч байна. Савны. Зэрэг. Явга хийгээч. Гой. 50. Гой. Явж. Зэрэг яв.
later. За дараагийн тэмцээн хөтлөх хүүхдэд хөгжилдөж байна. Хоёр баг орж байгаа хоёулаа. Яа, ижлэг үзэж байна да. Спорт явуулаа Эйтний Улсын аваргын 2 өдөр 5 дахь тэмцээн маань явагдаж байна. Түрүүн зэ болж өнгөрсөн. За энэ уралдаа. За одоо багийн буухай тэмцээн. За багийн 6 гишүүнээс багийн ахлагч нь хасагдаад багийн 5 гишүүн хитабууд дээр байгаа даалгавруудыг гүйцэтгээд хамгийн баг нь хугацаанд даалгаврыг амжилттай гүйцэтгэсэн баг шалрах ийм төрлийн тэмцээн байгаа. За манай дараагийн баг эхний баг хийж чадна. За 50 шүү. Эхнийх нь богоож ядна. Янз. Тавь. Баг хол өөр хол. Тавь яахгүй. Тавь. Хортой. Хорт. Сүүлэх штэ яач. Замаас нь олдоод. Гой. Тавь. Хийхдээ тавь. янз. Тавь. Хатар олдоод. За багийн богоо тэмцээн үргэлжилж байна. За үүний дараа багийн ахлагчтай бий чадна. Боёо богоо тэмцээн дээр хийсэн даалгавруудыг багийн ахлагч ганцаараа хийж гүйцэтгэх тэмцээн байгаа. За тэгээд энэ тэмцээнд дуусны дараа алт үйл ажиллагаа ерөнхийдөө өнөөдөр бол дуусах нэ. Тэмцээн маань 3 өдөр болно гэсэн боловч олцож байгаа баг цаг агаар бусад нөхцөл байдал тэмцээнүүд маань хурдан дуусч байгаа учраас ерөнхийдөө зохион байгуулагчийн зүгээс өнөөдөр хагасаанда 26-нд гэл тэмцээнд дуусгах чад хаалтаа хийх гэсэн шийдвэр төрсөн байна. За одоо ганцхан тэмцээн болоод ерөнхийдөө хаалт болох нэ. Одоо хэдүүлээ. Явж хүүхдүүдийн сэтгэлийг сонсъё.
За. Манай Улаанбаатар их сургуулийн за сурдаа барьдаг тий. За энэ чи ямар гоншинтай байлаа? Масан сургуулийн сагсны шигшээ. Оюутны шигшээ. За дээрэс нь манай сургуулийн цэнгэнд энэ оюутнууд намайг агаа гэдэг. Сургууль дээр багшаа гараад агаа болчихж байгаа. За тэгээд сая одоо орно тий. Багийн бүхэн дээр. За сэтгэл ямар вэ? Тэмцээнд анх удаа орж байна уу? Хоёр дахь жилдээ орж байна. Хоёр дахь жилдээ. Сэтгэл жоох сандарч байна. Тийм л байна да. За сүүлийн тэмцээнд нь амжилт. За энд нэг ахраг залуу байгаа. Энэ хүн сэтгэлийн аваа. За өөрөг нэлцэлээ. За сайн байна уу улсын Улаанбаатар их сургуулийн аяж ажлын 3 дугаар курсын оюутан байна. Тэмцээнд орсон. За сэтгэл ямар байна? Сэтгэл жоохон багийнхандаа уучлахгүй маар санагдаж байна. Яагаад? Сайн газрын зураг дээр жоохон алчлаа. Тэгвэл дараа жилийн ахаа. Дараа жил алдахгүй. Дараа жил тайтынхаа итгэлийг алдахгүй. Амжилт. За. За энд нэг хоёр бас Дараа жил медальтай уулзъя. медальтай. За. Энд бас нэг хоёр гоё хүн байгаа. Тамирчдын арын албыг бас хариуцдаг хүмүүсд айгүй чухал. Тэ? Тэгээд арын албанд хоолонд цай бүх зүйлийг хариуцж байгаа. Энд бас нэг багийн ахлагч. За. Тэнцэн тэтгэд орж байна. Хоёр дахь жилдээ оролцож байна. Хоёр дахь жилдээ. За. Өмнө грандд орж байсан уу? Тийм гранд орж байсан. За. Энэ удаа түрээд грандаас ер нь бол ялгаатай юу байна уу? Бага штэ. Илүү хол километр алхдаг юм байна. Ер нь илүү төвчөнд нэлээд чанга байт юм байна. Сэтгэл ямар байна? Амар ядарч байна. Гэтэ бас оролцоод бас эвлэлтийн тэмцээн уртанд орсон гоё наа гоё. Дараа жилд орох уу? Дараа жил орноо. Бож авахгүй. За багш нь ингээ бичлэг аваа дараагийн жилээ бага бүрдүүлээ яваа одоо. За одоо энэ дээр ирнэ. За энэ сая энэ залуу та бүхэн бичлэгэн дээр харсан баг. Ус руу бол айгүй урдаа орсон те. Өөр юм готол мотол ховц сунараа таваалгүй этапа гүйцэтгсэн те. Та сэтгэл ямар вэ? гоё. Юу нь гоё вэ? Бүх юм яг цагтаа ээж. Амжилттай. Тэгээд За багийн ахлагч тэмцээ. Хоп. Батма багийн ахлагч. Янзи. За самаагаараа багийн ахлагч. Батра гой. Steel roars awake against grind the night. We're forged in fire, weapons primed to strike. Hydraulics pulse, circuits burn bright. Бүр ингэж Манай багийн ахлагч Оросд болох олон улсын тэмцээний шигшээ багийн сонгон шалруу болтонд орсон. Ялхаа малаа тэгшэрж бигшэрцээ. Одоо баг олон улсын тэмцээч болчихлоо тийм. Яа, одоо найзгүй болцсон. Яа. ий тоноо. 자, 아유, За, эд залуучуудаа түрээд 2025 спорт явган хэллийн усын хорог шалралт тэмцээн өндөрлөө. За сая багуудын төрөл болгоны шилдэгүүдийн шаналлыг гардуулаад тэмцээн өндөрлөө. За ингээд багууд маань ачаа бараагаа янзлаад хөдөлж байна. За тэгээд ерөөд энэ бичлэгээр спорт явган аялал гэж яг юу байд юм бэ? Ямар тэмцээн болдог вэ гэдэг зүйлийг бас та бүхэнд багахан ч гэсэн
хичээлээ. Тэгээд дараагийн бичлэгүүдийг бас удахгүй хийх болно.